Сайн байна уу? iTeach.mn нэмд байна. Энэ удаагийн хичээлээрээ манай хичээлүүдийг үзэж байгаа та бүхэндээ тухайн хичээлээ хийнгээ дагаж хийхэд илүү тус болох нэгэн аргыг заая гэж бодож байна. Энэ нь болохоор YouTube дээр байдаг picture байна. Picture гэсэн функц байдаг. Энэ нь яадаг функц юм бэ гэвэл жишээлх юм бол та манай Word-ийн хичээлийг үзэнгээ тухайн хичээл дээр үзэж байгаа аргуудыг дэлгэцэн дээр хамт харангаа Word дээр хийх амархан арга юм байна. За одоо жишээ болгоод үзлийм. Тухайн үзэж байгаа бичлэгэн дээр баруун тавчад аран. Тэгээд дахиад баруун тавчад арж ирэнгүүт юм жижигэн цонх гарч ирнэ. Энэ цонхных нь энэ picture дээр дараад өнгөт тухайн бичлэгийг тань дэлгэц ингээд browser-асаа тусад нь гараад ирдэг байгаа. Том жижиг бас болตก. За үнийг Word-ийн файлынхаа урд нь тавиад явуулангаа тус менюны хэсэг нь. Тэгэд үнийхэн доор нь болохоор бас шугам бас имерхүү байдалтайгаар хийх боломжтой гэсэн үг. Ингэснээр ямар нэг юм үзэнгээ өөр давхар ажил хийгээд нэмэр болно гэж бодож байна. За үлч Word бас гадна ер нь бүх програмуудынхын урд нь гарч ирдэг юм жижигхэн цонх байгаа. Саяны browser бол Google Chrome байсан ч гэсэн Chrome-ос гадна Firefox дээр ч гэсэн мөн адилхан яг үзэж байгаа бичлэгэн дээр баруун төвчөө хоёр дараад picture хийм бол тус нь юм жижиг цонх гаргаж ирээд бичлэг үзэнгээ өөр юм хийх боломжтой байгаа маа. Мөн жижигхэн дэлгэцийг X дээр дараад хаах, том жижиг болгох. Тэгээд дунд нь болно баруун тийм талтан гарч ирдэг. Төр зогсоох, үргэлжлүүлээд явуулах гэснийг нь бол энэ жижигхэн цонхон дээрээс хийх боломжтой. Буцах дээр болохоор энэ тусны энэ дунд нь байгаа back to top дээр дараад өнгөд тухайн browser руугаа буцаад орчиж байгаа маа. Анхаарал тавьсан баярлалаа. Бичлэг дуустал үзсэн танд баярлалаа. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгөөрэй. Subscribe хийгээд манай шинэ бичлэгүүдийг цаг алдахгүй хүлээж аваарай.